Сайн мэцхан хүүхдүүдээ өнөөдрийн математик хичээлийг багш та нартай хамтарч явуулнаа. За хичээлийн сэдэв 1000 доторх тоо давтах. За бид өмнө нь 1000 хүртэлх тоо тооллыг үзсэн байгаа тийм ээ. За бүгдээрээ өгүүлбэрээ уншаарай. Охин цуглуулсан мөнгөө тоолжээ. Түүнд хэдэн төгрөг байна вэ? За охин мөнгө цуглуулсан юм байна тийм ээ. За бүгдээрээ хэдэн төгрөгтэй олсныг хамтраад хэдүүлээ бодож тооцоолъё. За ажиглаарай. 3 ширхэг 100 байна. За 3 ширхэг 10-т. Нэг төгрөг маань хэдэн ширхэг вэ нү? 6 ширхэг нэг төгрөг байна. За эдгээр маань нийлээд хэдэн төгрөг болох вэ хүүхдүүдээ? 300-т 2/10-т 6 ширхэг 1 төгрөг. За эдгээр маань нийлээд 336 төгрөгтэй болсон байна. 336 төгрөг. За охин тэгвэл 336 төгрөгийг цуглуулж чадсан байх нэ. Дараагийн дасгал. 128 гэдэг тоог орангийн карт ашиглан бүтээцгээе. За 1 ширхэг 100-т. За дараагийнх нь 2 ширхэг 10-ийн карт хэрэгтэй бүгдэнд нь 8 нэгж. За 8 нэгж. За бүгдээ харъя. 1 ширхэг 100-т байна. 2 ширхэг 10-т байна. 8 нэгж. За эдгээр маань нийлээд хэд гэсэн тоог үүсгэж байгаа лээ? 128. За 1 ширхэг 100-т гэдэг маань 100. 100-гийн тоо байна тийм ээ. 2 ширхэг 10-т гэдэг маань 2 10 чинь нийлээд 20 болно. 8 нэгж гэдэг маань 8 ширхэг 8-ын тоог үүсгэж байна. Ингээд нийлээд нэмэхээр 100 дээр 20-ыг нэмээд 8-ыг нэмэхээр 128 гэсэн тоо үүсэн гарч ирж байна. За бүгдээрээ дараагийн тоо руу оръё. Дараагийн дасгал руу орцгоё бүгдээрээ. Дэвтэртээ сайн бичиж тэмдэглэж яваарай хүүхдүүдээ. За 528 103 гэсэн тоонуудын цифруудын байрлах орон ангийг бичээрэй. За орон анги гэдэг маань юу гэсэн үг вэ? Нэгжийн орон, 10-ийн орон, 100-ийн орон гэх мэтлэнгээр бичиж тэмдэглэдэг. За тэгвэл энэ 528 103 гэсэн тоонууд маань цифрууд нь ямар орон дээр байгааг бүгдээрээ бичиж тэмдэглэх юм байна. За 528 гэдэг тоог бүгдээрээ орон ангийн бичиж тэмдэглэе. За дэвтэртээ бичээд байгаарай. За одоо багшийнхаа бичсэнтэй өөрийнхөө бичснийг харьцуулан шалгаж үзье. За 528 гэдэг тооны орон ангийг хэрхэн бичсэн байна вэ? За 528 гэдэг тооны 5-ын цифр маань 100-ийн орон дээр байна. 2 гэсэн цифр маань 10-ийн орон анги дээр байна тийм ээ. 8 гэсэн цифр маань нэгжийн орон анги дээр байна. Тэгвэл энэ тоо маань 5 ширхэг 100-т, 2 ширхэг 10-т, 8 ширхэг нэгжээс бүтсэн байх нэ. 500-т, 2 10-т, 8 нэгж гэдэг маань 528 гэдэг тоог үүсгэсэн байна. За одоо бүгдээр 103 гэдэг тоог яг үүнтэйгээ адилхан бичиж. За та нар маань бичиж тэмдэглээрэй хүүхдүүдээ.
За, одоо багшийнхтайгаа тулгаж хараарай. Нэг зуут, тэг 10, 3 нь нэгж. За 3-ын цифр маань нэгжийн орон дээр байсан байна. За тэгийн цифр маань 10-ийн орон анги дээр байна. 1 гэсэн цифр маань 100-ийн орон анги дээр байна. Ингээд 103 гэсэн тог үүсгэсэн байна. За дасгал даалгавар руу оръё бүгдээрээ. 528 143 эдгээр тог үгээр бичих юм байна. За үгээр бичихтэй алдаагүй цэвэрхэн бичих нь шүү хүүхдүүдээ. За бичиж тэмдэглээрэй. За 528 гэдэг тог та нар хэрхэн яаж үгээр бичсэн бэ? За багшийнхтайгаа тулгаж хараарай. 528. За 143 гэдэг тог 143. Шууд 100 гэж чихгүй ханшд 1 ширхэг 100-тойгоо учраас 143 гэж бичнэ. Дараагийн тоо. Дараах тоонуудыг стандарт бичиглэлээр бичээрэй. 183, 907, 579, 328. За эдгээр дөрвөн тог стандарт бичиглэлээр бичих нь. 183, 907, 579, 328. За бүгдээрээ бичээрэй дэвтэртээ. За одоо бүгдээ багшийнхаа бичсэнтэй тулгаж харьцуулж харъя. За 183, 907, 579, 328. За стандарт бичиглэл рүү оруулахад ингэж бичгэнэ. За дараах тоонуудыг стандарт бичиглэлээр бичээрэй гэж. За одоо ямар тоог бичих юм бэ? 900 7 1 нэгж. 200 8 нэгж. 500 3 10. 400 5 10 7 нэгж. За одоо энийг стандарт бичиглэл рүү яаж бичих юм бэ? Тэгэхээр 971 гэсэн тоо үүсгэн байна. За 208 нэгж. Энд 10-ийн орон маань байхгүй байна. Тэгвэл 10-ийн орон нь хэд гэж ойлгож болох вэ бүгдээрээ? Тэг гэж тэг байх нь шүү дээ. Тэгвэл 208. За 503 10-т энэ нэгжийн орон дээр тоо байхгүй байна. Тэгвэл нэгжийн орон дээр хэд гэсэн тоо байх нь вэ? Тэг гэсэн тоо байх. 500 гэдэг маань 500 гэсэн 500. 500 дээр 3 10 гэдэг маань 30. Хооронд нь нэмэхээр 530 гэсэн тоо гарах нэ. Тэгвэл 400 5 10 7 нэгж юм аа. 457 гэсэн тоо үүсэж. За 528, 109, 472 эдгээр тоог орны нэмэгдэхүүний нийлбэр хэлбэрээр задлан бичгэнэ. За яаж задлан бичдэг вүлээ? Бүгдээрээ сайн бодно шүү. За жишээ нь 528 гэдэг тоог бич. 5 ширхэг 100-тойгоо учраас 500. Нэмэх нь 2 10-тойгоо учраас 20. Нэмэх нь 8 нэгж. Ингээд 528 гэсэн тоог ингээд задлан бичгэнэ. За бүгдээрээ 109 гэдэг тоог бичиглээрэй. За багшийнхаа дуурайлгаад орны нэмэгдэхүүний нийлбэр дээр задлая. За багшийнхаа бичсэнтэй харьцуулаарай.
100 дээр нэмэх нь T-г нэмэх нь 9. За 472 гэдэг тоог орны нэмэгдэхүүний нийлбэрээр задлахад 400 дээр нэмэх нь 70, нэмэх нь 2. 400-т 7/10-т 2 нэгж байх нэ. За. Мандугайлаа хүүхдүүдээ багшийнхаа заасныг тэл хичээлийнхаа заасантай хооронд нь сайтар тогтоогоод хичээлээ үргэлжлүүлэн дасгал даалгавраа хийцгээгээрэй. За багш нь гэрийн даалгаварт сургачийн дасгал номер 385, 392-оос 399 дугаар дасгалыг бүгдээрээ хийж багш руугаа явуулах нь байна. За эдгээр дасгалыг хийхийн тулд багшийнхаа заасан хичээлээ сайн бодож тунгааж хийгээрэй хүүхдүүдээ. Анхаарлаа хандуулсан хүүхдүүдэд баярлалаа. Мундаг байлаа. Баяртай хүүхдүүдээ.